Та бүхэнд зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэгийн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Борлуулалтын менежер яаралтай ажилд авна. Утас 99 10 80 21. Худалдааны зөвлөхийн ажилд урьж байна. Утас 91 01 21 29 91 04 43 73. Тогооч ажилд авна. Шинээр нээгдэж байгаа зоогийн газарт Аз, Монгол, Европолны чадварлаг тогооч нарыг ажилд урьж байна. Ахлах тогооч, туслах тогооч, ширхгийн хоолны тогооч, Солонгос хоолны тогооч бэлтгэгчийг ажилд авна. Утас 99 92 14 44. Сансрын түнэлийн урд 33 дугаар сургуулийн хажуу дах бэкерийг түрээсийн байртай нь яаралтай зарна. Байршил орлого маш сайн, баруун талдаа сургуультай. Утас 99 76 56 57 88 18 76 тэгтэг. Явдаг явдаггүй хамаагүй хоёр хаалгатай бензин мө патрал худалдаж авна. Утас 99 63 тэг 5 51. Дугуй засварын ком элсэн буу, автомат кропны тос солигч, тормозны апны хий авагч, шингэн солигч, 380-ын хагас автомат гагнуурын аппарат зэргийг зарна. Бүгд шинэвтер. Утас 99 63 тэг 5 51 88 11 79 47. Герман хэлний нэмэлт элсэлтийн 20% хямдралтай сургалтын шинэ бүртгэл эхэллээ. Мөн Герман улсад герман хэлний бэлтгэл сурах солилцоо, олон улсын соёлын солилцооны хөтөлбөрт хамрагдахыг урьж байна. Натур Шүүц Герман хэлний академи. Утас 70 12 69 тэг 6 99 тэг 7 69 тэг 6 99 69 69 тэг 6. Математик, геометр, монгол хэл, монгол бичиг, хим, биолог, физик, түүх, нийгмийн хичээлүүдээр хоцрогдол арилгаж, төвшин ахиулах, гүнзгийрүүлэх, хаврын шалгалтуудад бэлдэх сургалтуудыг саруулхан, дулаахан, тохилог орчинд явуулж байна. Утас 98 тэг 7 55 88 91 19 11 98 99 13 20 74. Герман хэлний багш орчуулагчийн 4-р курс төгсөж буй оюутнуудад зориулсан урамшуулал зарлалаа. Бүртгэлийн хугацаа 2016 оны 5-р сарын 30 хүртэл явагдана. Натур Шүүц Монгол компани 11 жилийн ажлын туршлагатай олон улсын APR холбооны гишүүнчлэлийн байгууллага. Утас 70 12 69 тэг 6 99 69 69 тэг 6. 1-ээс 12 дугаар ангид элсэлт авч эхэллээ. Математик, гадаад хэл, зураг дизайн, нийгмийн гүнзгий сургалттай. Өдөр өнжүүлэх бүлэг, бүжиг шатрын хичээл, номон амралтанд вакуум сургалт 1-р ангийн бэлтгэлд бүртгэж байна. Хаяг Баянгол дүүрэг 10 дугаар хороолол. Утас 99 17 тэг 4 54 86 11 33 30. Та манай сургалтанд хамрагдсанаар онлын мэдлэгтэй болоо зогсохгүй санхүү татварын тайлан гаргах аргачлал, нөөтийн шинжлэгдсэн журмаар баримт шивэх, тайлан гаргах, санхүүгийн програмууд дээр чөлөөтэй ажиллаж сурна. Интернетэд бүх төрлийн тайлан шивж илгээд сурна. Утас 70 тэг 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 4 тэг 7 96 33 33 33 99 тэг 4 тэг 9 63. Палкар байшин барина, барилгын бүх төрлийн ажил хийнэ. Үүнд өрлөг шавар, дотор засал, цахилгаан болон сангийн ажлыг чанарын өндөр түвшинд хурдан шуурхай хийж гүйцэтгэнэ. Утас 99 57 23 29. Дуудлагаар болон ажлын байранда бүх төрлийн хагас автомат угаалгын машин, хөрвөгч хөлдөөгч, LCD, LED телевизорыг мэргэжлийн засварчид түргэн шуурхай найдвартай засварлана. Бүх төрлийн хөрвөгч хөлдөөгч оншил засна. Утас 99 20 78 88. Дүүргэлтэй өглөөрхтэй пастрол блок болон энгийн гоёлын өглөөрхтэй хашааны блок, хашааны малгаанууд, явраа хашаа, эко хавтан, явган болон авто замын боржуур, явган замын хавтан, төрөл бүрийн ялуунууд үйлдвэрээс шууд хөргөж өгнө. Утас 95 86 40 40 86 86 40 40 96 86 40 40. Sonic Education компани дуудлагаар компьютерийн засвар үйлчилгээ хийн, компьютерийн програм хангамж, системийн суйрлалт хийн, техник хангамжийн гэмтэл оншилон засварлана, оригинал програм хангамж, лицензтэй вирусын програм суулгаж, сэлбэг хэрэгсэл нийлүүлнэ. Утас 99 3 88 35. Тоонот тавилга компани гал тогоо, шкаф, нойлын хаалт, номын тавиур, стенк, үлгүүр зэрэг бүх төрлийн тавилгын өнгө үзэмжийн өргөн сонголттойгоор маш чанартай хийж гүйцэтгэн, мөн ажлын хөлсөөр тохирч, угсралт болон тавилгын бэлдэс бэлдэж өгнө. Утас 88 10 76 11. Тооно цонх компани металл хуванцар, цонх, хаалга, хан, хаалт, мөн пердешн хан, шилэн хан хийж, мөн бүх төрлийн ялаа шумуул, хүүхдийн хамгаалалтаа тоо зэргийг чанарын өндөр түвшинд хийж гүйцэтгэнэ. Барилгын компанитай хамтарч ажиллана. Утас 88 10 76 11 98 70 76 11. Бүх төрлийн хан нураан хаалга цонх гаргана, хан таазанд эзүүс тогтооно. Утас 99 12 26 74 99 99 22 17. 2011 оны 2013 оны 4 сард Америк нэгдсэн улсаас 3500 мильтэй Монголд оруулж ирсэн. Одоо гүйл 72,000 миль бөгөөд маш цэвэрхэн эдэлж үйлчилгээг нь цаг тухайд нь хийлгэж гамтаамсан сайн автомашин зарна. Утас 94-ээс тэг 399. Япон, Солонгос, Герман автомашин байнга худалдаж авна. Lexus 475 70, Land 70, 80, 95, 100, 105, 200 худалдаж авна. Банк бус санхүүгийн байгууллагаас автомашин чөлөөлж худалдаж авна. Утас 99 86 92 86 96 96 63 98 86, Ланд 80 105 200, Lexus 450 470 570, Япон, Солонгос, Герман, Америк машин худалдаж авна. Банк бус санхүүгийн байгууллагаас чөлөөлнө. Утас 99 13 31 36. Бага цагаар явсан 50 ковш зарна. Утас 99 10 49 99 17 21 41. Оросын холбооны улсад зорчихдоо заавал хийлгэх жолоочийн хариуцлагын даатгалыг Улаанбаатар хотод хийх боломжтой боллоо. Ямар нэг нэмэлт өртөггүй албан ёсны борлуулах зөвшөөрөлтэй бүх мэдээлэл монгол хэл дээр авах боломжтой. RM International компани. Утас 91 1 93 97 83 3 55 55 99 10 87 65. Бээжин утаа Хөх хотын аялалдаа бүртгэж байна. Ингээд тулаг компани. Утас 32 22 50 70 12 22 50 99 19 20 32. Манжуур ихтгэлт хаан булаауд байгаль нуурын аялалд урьж байна. Жич уран зураач явна. Люкс Холдинг компани. Утас 99 83 30 43 91 13 33 88 88 44 13 16. 5-ыг харьцах 5, 6-ыг харьцах 6, 7-ыг харьцах 7, 8-ыг харьцах 8, 8-ыг харьцах 10 хэмжээтэй дүнзэн торох болон 4 м 6 м-ийн банц палк зарна. Утас 88 11 тэг 1 52 99 38 88 89. Элс, хайрга, дайрга, цемент, тоосго блок нийлүүлнэ. Утас 99 11 тэг 2 45. Шинэвтер ноутбукууд хамгийн хямдар худалдаалж байна. Баталгаа өгнө. Утас 88 11 92 61 88 11 82 61. Дээр үеийн бурхан тахил, том жижиг зурмал бурхнууд, мөнгөн эдлүүд, шүр хэд хутга, судар, дом завья, савсуулга, гавдар ширээ, бусад эрдэнэт зүйлсийг өндөр үнээр худалдаж авна. Утас 99 24 29. Хан улдуурэг 19 дэх хороололд бүх үйлчилгээнд ойрхон бүх цонх наран тал руугаа харсан байршил сайтай 2 өрөө байр зарна. Утас 91 91 55 49 76 71 33 53. Хан улдуурэг 19 дэх хороолол бүх үйлчилгээнд ойрхон байршил сайтай нэг давхарт 4 өрөө байр зарна. 8% хамруулна. Утас 96 60 63 16. Нэгдүгээр хорооллын 23 дугаар байрны нэг давхарт 18 м квадрат талбайтай нэг өрөө байр яаралтай зарна. Үн 55 саяас. Утас 99 15 68 69 88 5 91 36. Хотын төв 13 дугаар хороололд байршил сайтай бүх үйлчилгээтэй маш ойрхон 6 давхар 22-ын А байрны 6 давхарт 4 өрөө цэвэрхэн чанартай, засвартай, сантехник сайн, хагас тавилгатай байрыг яг хажуу талын байрны доор өөрийн эзэмшлийн гаражийн хамт зарна. 8% зээлэнд хамрагдах бүрэн боломжтой. Утас 99 11 40 30. Хаан улдуургийн Улаанбаатар 5 хотхонд 64 м квадрат 3 өрөө шинэ байр хямд зарна. Утас 99 11 985. Сонгойрхан дүүргийн 19 дэх хороо 21 дугаар хороолол төв зам дагуу байршилтай 3 өрөө байрыг 2 давхар болгон өргөтгсөн нийт 190 м квадрат байрыг үн тохирч зарна. Одоо цэцэрлэгийн зориултаар ашиглаж байгаа. Орон сууц оролцуулж олно. Утас 99 19 31 19. 5 дугаар хороололд 2 өрөө байр түрээслүүлнэ. Утас 99 17 тэг 885. Замын цагдаагийн газрын зүүн хон Сэлэв хотхонд 61 м квадрат цоо шинэ 2 өрөө байр үн тохирч зарна. Машин оролцуулж олно. Утас 99 67 тэг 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 6 99 98 тэг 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 6. Баянгол дүүрэг 6 дугаар хороо 10 дугаар хороолол 3 дугаар эмнэлгийн ард амны 3 давхар 216 м квадрат хаус зарна. Төвийн дулаан сүлжээнд холбогдсон 5 өрөө давхар тус бүртээ 0-ын өрөөтэй 4 машины гаражтай. Үн харилцан тохиролцсон. Утас 88 11 66 48 88 01 66 48. Зайсангийн оргил худалдааны төвийн өөдөөс харсан байрлалтай оргил стар хотхонд 3 өрөө 103.7 м квадрат байр хямд зарна. Утас 99 11 12 88. 100 айл иргэний бүртгэл мэдээллийн төвийн ар 5 давхар байрны 4 давхрын 2 өрөө байрыг хямд түрээслүүлнэ. Утас 94 15 65 92 98 83 19 19. 4-р хороолол модны 2-ын зам дагуу Русский гимназия сургуулийн зүүн талд байрлах хуучны 9 давхар цагаан байрны 9 давхарт 2 өрөө байрыг яралтай үн тохирч зарна. Үн 72 саяас. Утас 99 3 61 95. 11-р хороололд бүх үйлчилгээ цэцэрлэг сургуультай ойр Готия болон 2-р дунд сургуулийн дэргэд 4 өрөө дулаахан цэвэрхэн орон сууц зарна. Дотроо 2 давхар зохион байгуулалттай 192 сая доороо байрлах дулаан гараж тусдаа үнэтэй. Утас 99 11 50 19 99 08 11 44. Та бүхэнд зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэгийн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа.